Улсын хурл дахь Монгол Ардын намын бүлгийн дарга Бямцогт 3 зүйл бүхий шаардлагыг улсын хурлын дарга Инхолдод өчигдөр хөргүүллээ. Тэрээр улсын хурлын намрын ээлж чуулганаар эх оны төсвийн тухай хуулийн төслийг хилцэгтэй холбогдуулан онцгой анхаарал хандуулан засгийн газар шаардлага тавьж мөрдүүлэн ажиллахыг улсын хурлын даргаас хүсжээ. Монгол Ардын намын шинжилгээний хорооныхоо өчигдрөөс эхлэн суулт зарлаад байна. Тэд улс орны нийгмийн эдийн засгийн байдал хүндрэхэд засгийн газрын алдаатай бодлого нөлөөлсөн гэж үзэн ерөнхий сайдыг угцрахыг шаардж байгаа юм. Тухайлбал өнгөрсөн 2 жилийн хугацаанд 50,000 гаруй аж ахуй нэгж хаалгаа барьсан бол нэг иргэнд ногд гадаад төр 6,700 ам доллартай тэнцэж эхэлсэн гинэ. Мөн инфляц өндөр байгаа нь бараа бүтээгдэхүүний үн өсгөд нөлөөлж тэр хэрээр иргэдийн амжиргаад оройтсон тул энэ бүхний хариуцлагыг ерөнхий сайд хүлээх ёстой гэж үзэж байгаажээ. MCS компани захиалгаар зочдуудлын зориулалтаар баригдаж байгаа Шангрила барилгад өчигдөр 12 цаг 49 минутанд гал гарч барилгын гадна тал тэр чигтээ шатлаа. Онцгой байдлын газрын аврах гал унтраах ангийн 40 албаагч 2 цаг шахам хугацаанд ажиллаж галыг нормонд оруулсан юм. Онцгой байдлын ерөнхий газрын дарга Дуламд орж цахилгаанаас үүдэн гал гарсан гэх таамаг байна. Аврах гал унтраах ангиудын шаттай машин 35 м урттай буюу ердөө 12 давхраас дээш үүрэг гүйцэтгэж гал унтраах боломжгүй байдаг байна. Нийслэлд өндөр шилэн барилгууд нөлөөдгөө баригдсан үе цааш эдгээр барилгад гал гарсан тохиолдолд нисдэг тэрэг ашиглах нэн шаардлагатай гэж мэдээллээ. Монголын Ахмад багш нарын холбооноос санаачлан засгийн газрын 3 дугаар байранд боловсролын яамны 90 жилийн түүхийг өгвөл түүхийн танхимыг нээлээ. Энэ өдрүүдэд Монгол улсад боловсрол шинжилх ухааны асуудал эрхэлж төрийн захиргааны төв байгууллага үүсч өгдсөний 90 жилийн ой тохиож байгаа. Тиймээс нийт төрийн албаагчид олон нийтэд боловсрол шинжилх ухааны салбар яамны түүхийн мэдлэг олох зорилгоор уг танхимыг нээжээ. Гавьяа тамирчин төгсцөөгт өчигдөр бүгд найрамдах Солонгос улсын тамирчинтай хүрэл мэдээлэл төлөө тултлаа. Энэ тулааны туршид манай тамирчин Илтаав тогсон шүүгчид бүгд найрамдах Солонгос улсын тамирчин ялт өгсөн юм. Монголын багийн ахлагч Батэрдэн болон Монголын үндэсний олимпийн орооны удирдлагын шүүлтгийг шудраг ус явуулсан талаар гомдол гаргаж протест бичснээ дагуу зохион байгуулах хорооноос бичлэгийг үзээд гомдлыг хүлээж авах боломжгүй гэж үзсэн юм.